Сэндийн энх бод. Контрол комментатор нэвтрүүлэг. Лав гараг бүр 20 цаг 30 минут. За сайн байцгаана өрхөмд үзэгчдээ комментатор нэвтрүүлгийн шинэ дугаарыг хэлжээ. За өнөөдрийн зочноор капиталист намын тунхаг номыг бичсэн. За номын зохиогч. За үндсэн хуулийн судлаач, эрхцэн доктор Ууганбаатар оролцжээ. Тэгэхээр та сайхан хаварчаа сайхан тусгаж байна уу? За сайхан тусч байна. За энэ ном капиталист намын тунхаг ном маань бас сони юм байна. Энэ бас их олон оронд очсон. Конгрессийн Америкийн конгрессийн номоос очсон байна тий. Англи дээр бас хэвлэгдэж гарсан байна. Англи дээр бас Amazon дээр гарсан байгаа. Гарсан тий. Англи хэлээр. Ямар ч зөвхөн Монголын уншигчдыг энэ бол дэлхийн дахины уншигчдын хүртэл болоод. За өмнө нь бол бид нар мэддэг байсан чинь капиталист намын тунхаг гэдэг бол сонир сонсож байгаа. Өмнө бид нар социалист системийн бүтээгдэхүүн учраас бид нар коммунист намын тунхаг гэдгийг мэддэг байлээ шүү дээ. Тий. Тэгээ коммунист намын тунхаг гэдгийг та өнөө манай үзэгч сонирн байж магадгүй. Гол агуулга нь ер нь юу байсан бэ? Коммунист намын тунхагийн хувьд бол коммунист намын тунхаг гэдэг юм жижигхэн бяцхан ном шиг юм байгаа. Энэ шиг юм нэгэн жижигхэн юм байгаа шүү дээ. Өөрийн дэвтэр шиг тийм. Тэрэн дээр чи ерөөсөө энэ капитализм гэдэг юм чинь бол ингээд дуусч байна. Социализм гэж үе өнгөрөөж байна тийм. Дараагийн нийгэм хэрэгтэй байна. Нөгөө боолын нийгэм ингээд нийгмүүд явж байгаа шүү дээ. Тэгээд социалист нийгэм, коммунист нийгэм гэдэг рүү явна. Тэгэхээр энэ капитализм бол үеэрээ өнгөрөөцсөн юм байна гэд. Тэгээ энэ капиталист нийгмийг устгахтаа капиталыг устгахыг. Капиталыг устгахыг гэд. Тэгээ хөрөнгөтнүүдэд устгахыг, хөрөнгийг хураагаад улсын өмч болгоё. За ард иргэдэд өгье. Тийм. Ард иргэдэд өгье. Тарай тий. Тийм тарай. Тэгээд нэгэнт хөрөнгөтнөө устгахсан бол хөрөнгөтн төрүүлээд байгаа тэр арилжаа худалдааг устгая. Тэгээд тэр хөрөнгөтний төрийг устгая. Социалист төр байгуулъя. За төрийн машиныг эвдээ. Тийм хөрөнгөтний төрийн машиныг эзэлж аваад ашиглаж болохгүй юм байна. Тэгэх юм бол өөрсдөө хөрөнгөтөн болчиход байх юм байна. Тийм учраас эвдэж устгах төрийн машин, капиталист төрийн машиныг эзэлж аваад эвдэж устгаж хаяад тэгээд пролетарын диктатур гэдэг өөр нэг төрлийн диктатур тогтоё гэсэн тийм л ном шүү дээ. Тэгээд манай тухайн үед социалист системийн удирдагч байсан Ленин бол хэлжсэн орон бүхний барилдаар нэгтгэвтэн гээл тий. Ажилчин анги. Ингээл төр гэдэг чинь ийм дарангууллын машин юм аа. Гэ Марксийн үг ба ш тий. Төр бол дарангууллын машин юм уу? Нэгэнтэй л төр дарангууллын машин байгаа юм бол хөрөнгөтнүүд төрөө эзэлчээд ард түмнээ дарангуулад идэг биш. Ард түмэн төрөө эзэлж авч байгаа хөрөнгөтнөө дарангуулах хэрэгтэй гэдэг пролетарын диктатур гэдэг ардын төр гэдгийг тэгж нэрлэж байгаа шүү дээ. Тэгээд нэгэнтээ энэ төр гэдэг чинь дарангууллын машин чинь энэ социалист төрийнхөө машиныг бид нэр унтраана. Тэгээд төргүү болоод мөнгөгүй болоод намгүй болоод ингээ коммунист нийгэм гэдэг рүүгээ орцгоно гэсэн юм л. За энэ ном болохоор мэдээж хэрэг тэгэхээр энэ номын агуулга болохоор тэр коммунист намын тунхагийн эсрэг бай таарна. Тэгээ яг эсрэг зүйл нөхгүй. Тэгэхээр юу гэсэн үг гэхээр энэ капиталыг үнэлээ тий. Гэхдээ энэ ер нь бол Маркс нэг л гоё арга олсон. Бинго гэж нэг гоё арга олж байгаа шүү дээ. Тэр нь ингэж байгаа байхгүй. Хөрөнгөтнүүдийг устгамаар байна. Тэгээ ямар бүгдийн буудалтай айгүй хэцүү тий. Тэгээ байжсэн чи хөрөнгийн хураагаад төрийн өмч болгочих юм бол капитал өвчдөг юм байна. Нөгөө амьд капитал гэж юм маань үхмэл хөрөнгө болоод хувирчдөг юм байна. Тэгвэл энэ капиталист нийгмийг устгахчих юм байна гэдэг ийм мэрэгэн санаа олсон л юм баггүй. Тэгэл эхлээд хөрөнгөтнүүдийн хөрөнгийг хураагаад дараа нь бүх ард түмнийхээ хөрөнгийг хураагаад бүгдийн төрийн өмч болгочхоор бүх капитал өгчхээр хүн баян болох аргагүй болох юм л та. Хүн баян болох боломжгүй болоод тэгэл бүх хүн төрдөө ажиллаад төрөөс цалин аваад тэгээд бүх капиталаа улсынхаа өмчлөлт, төрийнхөө өмчлөлт авч жагаад тэрнээсээ тэгш хүртье гэсэн ийм санааг гаргаж ирсэн чинь нөгөөх нь капитал гэдэг юмыг өхмөл хөрөнгө болгочдөг нийгэм болсон учраас
өөрийнхөө хөгжлийн нөөцийг дуусгаад тэгээд социализм өөрөө унтарсан өөрөө социализм өөрөө сүрсэн болохоос социалист орнууд өөрсдөө сүрүүлсэн юм шүү дээ. Орос маань өөрсдөө тэргүүлээл социализмаа дуусгасан. Тэрнээс өөр хэн нэгэн дуусгаагүй. Социализмд хөгжлийн нөөц байхгүй болсон. За өмнө бол манай одоо юу гэдэг ингээд одоо соёл урлаг бол бас үзэл сурталтай холбоотой байлаа шүү дээ. Тэгээд одоо жишээлбэл бид нар санаж байна. Одоо ийм одоо уран зураг байлаа шүү дээ. Одоо Монгол улс ингээд боолын нийгмийг алгассан. Дараад нь бол одоо ингээд феодал нийгэм байж байгаа одоо капитализм шууд алгасаад социализм руу орж ийн гэдэг ийм зураг байдаг шүү дээ. Морин хайж байгаа. Тэгэхээр ойлголт бол ерөнхийдөө бол энэ капитализмын дараагийн юу нөхдөр социализм гэж ойлгож ирсэн байна тийм номлол байж. Тэр Марксийн формацийн онол гэдэг байгаа шүү дээ тий. Эхлээ боолын нийгэм, дараа нь эхлээ хүн нэгдэл, дараа нь боолын нийгэм, дараа нь капиталист нийгэм, феодалын нийгэм, дараа нь капиталист нийгэм, дараа нь социалист нийгэм, тэгээ коммунист нийгэм. Тэгээд энэ шатаар явнаа л гэл энийг одоо энэ нийгмүүдийг ингэж нэрлэж байгааг нь бол бүх дэлхийн хүлээн зөвшөөрөөл одоо явж байгаа. Тэгтээ социализм гэж тэр үедээ хамгийн сайхан юм төсөөлөл сайн сайхан нийгмийн байгууллал болох юм байна гэж төсөөлж исэн юм маань харин нөгөө хүний эрхчлөөгөө зөрчөөд хөгжил дэвшлээ хаагаад нийгмийнхаа одоо тэр дотоод хөгжлийн инерцийг устгаад исэн учраас социализмаа зогсоохоос аргагүй болсон юм байна гэдгийг 1986 онд одоо Севийн орнууд уулзаад ерөөсөө социализмаа болцохоо гээл тэгэл Горбачов гоч 86 оноос социализмаа өөрчлөе гэл өөрчлөн байгуулт гэж юм зарлаж байсан шүү. Нөгөө нэг дулаарл гэж явуудаал тийм улс төрийн хүйтэн дайны тийм тэгэл 89 оноос Горбачов гэж 86 оноос Горбачов гэж өмчин гарч ирэл социализмаа болъё гээл. Тэгэхээр социализм байхгүй болчлоо. Тэгэхээр одоо өөр нийгмийн байгууллал байна уу? Гэхээр л нөгөө капитализм гэж нийгмийн байгуулж л байгаа. Бид нэр одоо капитализм руу л орсон. Нөгөө хараагаад ийсэн алгасаад та нөгөө сая Төмний 76 гээд нөгөө үндэсний хөдөлгөөнөөс сэхэд үндэсний хөдөлгөөнөөс хийсэн Монголын одоо улс орны хөгжлийн загвар гээд хилцүүлэгдээ та бол бас хэлэхэд явахтаа хэлж ирсэн шүү дээ. Хоёр нийгэм байна л гэж. Тэр нэг нь болохоор социалист нийгэм тий. Нөгөөт нь бол одоо хоёр лагер байлаа шүү дээ. Зөвлөлт толгойсон социалист одоо систем гэдэг лагер гэдэг юм уу те. Нөгөөт нь бол Америк нэгдсэн тэргүүлсэн капиталист гэж байсан тийм. Ерөөсөө хоёр энэ дэлхий дээр дэлхийн хүн төрөлхтний гайхамшигтай хоёр олд амжилтал байна. Хоёр нийгмийн байгууламж л бодож олж чадсан. Капиталист нийгмийн байгууламж, социалист нийгмийн, коммунист нийгмийн байгууламж гэдэг. Тэгээ энэ коммунист нийгмийн байгууламж нь өөрөө унтарсан, нурсан. Одоо ганцхан л нийгмийн байгууламж үлдсэн. Капитализм гэж нийгмийн байгууламж нэг нар байх хэрэгтэй гэдэг шиг л. Тийм нэг нар байх хэрэгтэй, нэг онол байх хэрэгтэй. Онол мөн бол ганц л байх хэрэгтэй шүү дээ, тий. Тэгэхээр нэг л нийгмийн байгууламж үлдсэн. Одоо бид нар капитализм гэхээр л айгаал эмээгээл гайхаал хайгаалах юм байхгүй шүү дээ. Өнөөдөр Монголын ард түмэн залуучууд маань бүгд л Солонгос руу явж ажиллах чинь капиталист орн, Япон руу явах чинь капиталист орн, Америк руу явж ажил сурах чинь капиталист орн, Европын холбоогоор явах чинь бүгд капиталист орн. Англи, Герман, Франц. Тийм бүгд хөгжсөн бүх орн. Ер нь тэгээд энэ дэлхий дээр капитализм гэдгээс өөр үнэт зүйл байхгүй болсон. Өөр нийгэм байхгүй уучлаарай. Хоёрхан том нийгэм байсан, нэг нь тэр хоёр нийгэм лагер эцэст өсвөлгөө байлжсэн, нэг нь өөрөө унтарсан одоо ганц үнэнтэй үлдсэн. Капитализм гэж ганц үнэнтэй үлдсэн. Дэлхий дээр өнөөдөр капитализм л даяарч байна. Капитал л даяарч байна. Өмч хөрөнгө л даяарч байна, тий? Үйлдвэр аж ахуйл даяарч байна. Франчайзинг, лиценз, техник, технологи, ноу хав л даяарч байна. Капитализм хоёр даяарч байна. Хүн өөрөө бас капитал байна. Тийм хүн гэж капиталч байна, тий? Тийм. Тэгээд хүн гэж капитал чинь энд ажил олдохгүй болохоор өөрөө Солонгост очиж ажиллалаа хийдэг ийм болцсон явж штэ. Тэгэхээр бид нар 70 жил үзэн ядсан, 30 жил үйл тоосон энэ капитализм гэж юм юу юм бэ гэж олж харахгүй бол энэ гацаанаасаа гарахгүй. Монгол улс энэ гацаанаасаа гарахгүй. Социализм ардчил гэж нийгмийн байгууламж байхгүй шүү. Байхгүй бах тий. Тэгээ ардчил гэж нийгмийн байгууламж байхгүй. Дотроо бүх зүйлээ, үнд зүйлээ тээцсэн тийм нийгмийн байгууламж гэж болоо байхгүй. Ардчилсан нийгэм гэж байхгүй маань тий.
Ардчил гэдэг бол зөвхөн үнэт зүйл. Зарчим. Тэг ширхийн зарчим төдий зүйл. Тэгэхээр бид нар ардчилсан нийгэм байгуулна гэдээ явах юм бол социализмч байгуулж болно, капитализмч байгуулж болно, фашизмч байгуулж болно, бүр ямар ч изм биш юмч байгуулж болно. Одоо манай ингээд тэр одоо та харал та. Манай социалистууд чинь ардчил байгуулж байгаа гэж байгаа шүү дээ. Одоо Ленин багш жишээ нь ингэж байна шүү дээ. Манай пролетарын диктатур бол хөрөнгөтний ардчлалаас сая дахин илүү ардчил мөн гэж байгаа шүү дээ. Тийм бааз? Тэгэхээр бид нэр социализмыг ардчил байгуулж ийн л гэж яваа. Яг ингэж болох юм тий. Одоо та ингээ ардчлалын орон гэж байна тий. Ардчлалын орон гэж байна. Гөө. Хойд солонгосыг ардчилсан социалист ардчилсан солонгос гэдэг үстэй. Тий. Нөгөө социалист Германад зүүн Германыг ардчилсан Герман гэдэг байсан биз дээ. Тэр чинь ардчил байгуулж байгаа царин штэ. Тэгэхээр энэ ардчил гэдэг чинь хаа байсан тэр манай эртний өмнөөс ахгуулаад демократия гэж замдаа байсан бүх измийг хамаал өнгөрцөн арзгар барзгар хий хоосон тэр их тэмдэггүй зүйл байхгүй. Фашистууд өөрсдөө ардчил байгуулж гин гэж хэлсэн. Тэр Ленины үгээр хөрөнгөтний ардчлалаас дахин илүү гэж шүү дээ. Хөрөнгөтний ардчил гэж юм байдаг. Байна. Тэгэхээр бид нар ардчил байгуулна гэж байгаа бол юу ч байгуулчих магадгүй байхгүй. Социализм гэж байгуулчих магадгүй, капитализм гэж байгуулчих магадгүй. Яаж тоглож болох вэ? Яаж тоглож болох вэ? Тийм фашизм гэж байгуулчих магадгүй шүү дээ. Тэгэхээр одоо таны одоо та бол одоо судлаач ус эрдэмтэн за та номыг өчигд бас нэг бус жил 4 жил зарцуулсан гэж байгаа тийм. Тэр манай Монгол улс одоо нийгмийнхаа хувьд бол одоо салж чадсан уу социализмаас? Чадаагүй. Манай Монгол улс бол социалист харилцаанд 80%, капиталист харилцаанд 20% л байна. За, энэ саармаг. Тийм, саарл. Энэ хоёр ус зүй хоёроо холиод хярамч гэдэг юм уу тийм саармаг болцсон. Тэгээ энийг юу гэж байгаа гэхээр онолгүй нийгэм, хаус нийгэм, эмх замбраагүй нийгэм гэж нэрлэж байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар ардчилсан нийгэм байгуулна гэд онолгүй юм руу зүтгэсэн учраас ингээд социализм, капитализм хоёрыг холиод хаус, эмх замбраагүй ийм нийгэмд л унтчаад байгаа. Бид нарт үнэт зүйл гэж байхгүй болчихсон шүү дээ. Зөв буруугийн дэнсч гацчихад шүү дээ. Одоо жишээ нь нэг шилдэг авилгач төрлөө. Тэгэнгუთ хүмүүс яасаа овоо гарвэ гэж штэ. Тэг яасаа овоо гарвэ гэдэг дотор нь муулж байгаа өнгө айс байна, магтж байгаа өнгө айс байна. Пөөх би энэний хамаатан байсан бол гоёоч гэж яах шиг тий айгүй л. Тэгэхээр энэ үнэт зүйлс маань гацчихин зөв буруугийн дэнс гацсан, юуг буруу, юуг зөв гэх юм мэдэхгүй штэ. Одоо энэ улс нийтээр да ялангуяа засаг маань. Тэгээд манайх социализмд одоо манай нийгэм социализмд байгаа юм байна гэдгийг би танд батлах уу? За. 60 оны үндсэн хууль, 90 оны үндсэн хууль хоёр зарчмын ялгаагүй. Төрийн байгууламжийнхаа институтээр, үндсэн хуулийн төрийн байгууламжийн институтээр зарчмын ялгаа байхгүй. Энэ хоёр хуулиа ингээд зэрэгцүүлээд харах юм бол адилхан. За өшөө батлая. Хойд солонгосын үндсэн хууль, одоо байгаа хойд солонгосын үндсэн хуультай манай 92 оны үндсэн хууль 91.8% тохирж байна. Үндсээр адилхан гэсэн үг тийм. Яг адилхан байна. Тэгээд бид нэр ардчил хийж ингээд хойд солонгосоос ардсан солонгос ардчлал хийж байгаа шүү дээ бас. Тэгээд манай хоёрын үндсэн хууль адилхан. Тийм учраас ард түмэн маань ингээд төрдөө дарлуулаад, дээрмдүүлээд, боолчлогдоод, хүчгүүдээд ингээд ганцаараа бутарчаад нь шүү дээ. Ирэх ашигаараа ард түмэн маань. Тэгэхээр одоогийн энэ төр засгийн одоо байгаа удирдлагын хүмүүсийг бол таавал юу гэдгийг одоо ард игдэ боолчилж байгаа дарангууллын төр засаг байна гэж одоо үзэж байна уу? Та социализмыг дарангууллагч нийгэм байсан байна гэж хүлээн зөвшөөрдөг үү? Ер нь тэгж л үзэн шүү дээ. Тэгвэл социализмын үлдэх социализмын төрийн байгууламж яг тэр чигээрээ явж байгаа. Тийм. Үндсэн зарчмууд нь адилхан явж байгаа. Тийм учраас ингээд бид нэр ингээд социалист үндсэн хуулиа болио гэдэг ийм үндсэн хуулийн санал боловсруулсан ч явж байгаа шүү дээ энэ залуучууд. Тэгээд энэ бол 92 оны үндсэн хуулийн 270 зүйл залтаас 244-т нь гар хүрээд 164-ийн шинээр бичсэн. Энэ бол төсөл санал, би үжил бодолтой байх хэрэгтэй, итгэл үнэмшилтэй байх хэрэгтэй. Тий. Тэгээд одоо тэр Төмний 76 гэдэг тэрний хилцүүлэлтэд та бас юу гэжсэн энэ капиталын тухай ярьсан шүү дээ. Капитал, мөнгө гэдэг мөнгөөр олон зүйлийг хэмждэг тухай. Би бас тэрийг бас их
шин сэргийг зүйл юм болж хүлээж авсан шүү дээ. Мөнгөөр хэмждэг тий. Мөнгөөр одоо улс орны хөгжлийг хэмжинэ. Өнөөдрийн одоо эдийн засгийн одоо хөгжил хямралыг хэмжиж болно. Тийм ээ. За хүний одоо юу гэдэг амьдралын баталгаа, ирээдүй тий хөрөнгө оруулалт нөхцөл байдлыг хэмжиж болно. Тэгэхээр та ингэ мөнгөөр хэмждэг манай улсын өнөөдрийн нөхцөл байдлыг та яаж харж байна? Монгол улс мөнгөгүй юм чи. Мөнгө байхгүй. Мөнгө байхгүй шүү дээ. Уул 11 12 их 80. Тэгээ одоо 11 их 80 төгрөгөл байна. Эн чин одоо ганц одоо хөдөө аж ахуйн салбарт л хүрэхгүй мөнгө шүү. Зөвхөн одоо ингээд Монгол улс нэг 10 сая толгой мал хүнсэнд энэ жил хүнсэнд хэрэглэе гэхтэл 3 их 80 төгрөг хэрэгтэй шүү. Тэрийг худалдаж авах. Тэгэхээр ганц махны салбартаа хөрөлцөхгүй шахуу мөнгөтэй байхгүй. Монгол улсын нийт мөнгө. Тэгэхээр одоо хөдөө аж ахуйн салбараас дөрвөн том салбар байна шүү дээ. Уурхай байна. Уурхай, нефтийн салбар байна, барилгын салбар байна, үйлчилгээний салбар байна тий. Дөрвөн том салбар байж. Тэнд хөрөлцөхгүй. Хаана ч хүрэхгүй. Ийм жоохон мөнгөтэй. Нөгөө социализм байгуулж байхдаа мөнгөгүй нийгэм, коммунизм төрөхтэй мөнгөгүй болно гэд мөнгөний харилцааг ингээ хасаад багасгаад мөнгөнийхөө тоог цөөлөөд тэгээд тэр үедээ бид нар ингээ 9 тэрбум төгрөгтэй л байсан Монгол улс. 2017 онд 9 ихний төгрөгтэй л байна. Ингээ 3 тгийн л ялгаа байна шүү дээ. 3 тгийн л ялгаа байна. Одоо 1 төгрөг байсан, 1 төгрөгөөс 1000 төгрөг болсон Тийм, тийм. 1 төгрөг байсан, төгрөг 20 мөнгө байсан, талах 1200 болцсон л байна. 50 мөнгө байсан, автобусны билет 500 төгрөг болцсон л байна. 3 тгийн л ялгаатай. Агуулгууд ямар ялгаалга. Цаасан мөнгөний хувьд бол яг ижилхэн одоо 1000 төгрөг 1 төгрөг гээд нэг ийм цаасан мөнгнүүдийн худалдаа авах чадвар ижил тоон ижил. Махны үн одоо 6 төгрөг байсан бол одоо 16000 төгрөг шүү. 16000 төгрөг. Тэгэхээр Монголд мөнгө байхгүй. Мөнгө байхгүй бол хөгжихгүй шүү дээ. Мөнгөөр та үйлдвэр байгуулмаар бол мөнгө хэрэгтэй. Та студид томруулбар бол мөнгө хэрэгтэй. Та төсөл хэрэгжүүл мөнгө хэрэгтэй. Хүмүүс байр худалдаж авмаар байна мөнгө хэрэгтэй. Машин авмаар байна мөнгө хэрэгтэй. Юу гэдгийг те. Экспортын бүтээгдэхүүн үйлдвэрлэмээр мөнгө хэрэгтэй. Шинээр шин зүйл их. Төр засаг цалингаа нэмээр байна мөнгө хэрэгтэй. Ажил те. Иргэдэд мөнгө байхгүй. Компанид мөнгө байхгүй. Төрд мөнгө байхгүй. Төрд мөнгө байхгүй учраас төрийн албан хаагчтай боолчлдог улс болчихлоо шүү дээ одоо. Одоо ингээд та харалтаа Монголын автобусны жолооч $400 цалин авч байна. Америкийнх 4000 авч байна. Монголын автобусны жолооч 2 хүний цалин 2 хүний ажил хийгээд маш хэцүү замаар яваад агтлагдсан автобус бариад энэ хүнд нөхцөлд $400 авч байна. Ижил хөдөлмөрт ижил цалин авах эрэхтэй шүү. Одоо Монгол энэ одоо жишээлбэл одоо $400 гэдэг чинь одоо сая төгрөг шүү дээ тий. Энэ цалин авч явах $400 цалин авч явах чинь энэ Германы эмчнэр болохоор $15000 15000 евро тий авч шүү. Тэр чинь хэд вэ? Одоо 20 тий. Одоо жилийнх нь одоо юу шүү дээ. Хүний эрхийн конвенц дээр байгаа шүү дээ. Ижил хөдөлмөрт ижил цалин авах эрэхтэй хүн. Тэгэхээр бид нэр ижлэхэн хөдөлмөрлсөн яагаад ийм бага цалин авах хэрэгтэй. Гэхээр л мөнгө байхгүй. Төрд мөнгө байхгүй. Ажилд багш нар нь цалингаа нэмүүлье, арай дэндүү хөрөхгүй байна гэхээр нь тэгвэл та нарыг ажлаас хална гэж шүү. Тэр одоо социалист системийн үед мөнгөгүй нийгэм байгуулна, мөнгөгүй одоо хүмүүсийг мөнгөгүй байлгана гэсэн бодлого одоо ч гэсэн хэвээр явж байгаа гэж харагдаж байна шүү. Мөнгөнийхэн тоо хэмжээ социализмын үед байсан мөнгөний тоо хэмжээ одоо ч гэсэн ижилхэн. Зүгээр ингээд сонсохоор 9 тэрбум байснаар 9 ихнээд бол 3 тэгмиг нэмэгдсэн юм шиг тий 1000 дахин нэмэгдсэн юм шиг харагдаад байгаа боловч худалдан авах чадвар нь 1000 дахин унаад мөнгөний тоо нь хэвээрээ бид нар социализмд байсан мөнгөгүй яг хэвээрээ мөнгөгүй л хүмүүс байгаа. Тэгээ Монголын хүн амын одоо 87% нь бол мөнгөгүй хэвээрээ байна гэсэн үг шүү дээ. Яг 10% бол гайгүй, 3% бол одоо чинээлэг задарсан хэсэг гэж байгаа шүү дээ. Тэгэхээр 87% бол өнөөдрийн мөнгөгүй энэ орчинд амьдарч байна. Тэгэхээр капитал таны яриад байгаа капитал үнэлэгдэхгүй байна. Бүр капитал байхгүй шүү дээ. Капитал байхгүй. Бүр капитал байхгүй. Нөгөө Маркс чинь хувийн хөрөнгөчөнд байсан өмчийг булааж аваад төрийн өмч болгочих юм бол тэр амьд капитал нь өгчих юм байна. Өхмөл хөрөнгө болчих юм байна гэдгийг олж нэгээл төрийн өмч болгоцсон. Төрийн өмч болгочихоор тэр капитал нь өгчөж байгаа шүү дээ. Өхмөл хөрөнгө болцсон. Монгол улсад асар их капитал бай.
зөвхөн ашигт малтмал нэхэд өнгөрсөн жил Дэлхийн банк 3 их $80 үнэлж штэ. Тэгэхээр нөөцийг тий ашигт малтмалыг. Тэгэхээр 3 их $80-ыг 3 сая хүндээ хуваагаад өгөх юм бол хүн бүхэнд сая $1 ногдох нэ тий. А гэтэл бид яагаад ийм ядуу юм гэхээр нөгөө капитал нь төрийн өмч учраас өхмөл хөрөнгө үнэлэгддэггүй Монгол улс хөгжилдөө ашиглах боломжгүй. Тийм учраас л энэ социализмын 70 жил Орос мөнгө өгөл хөгжинэ. Тийм байсан тий. Орос 11-ийн их $80 өрөвл өгж ижил бид хөгжих тухай ярих эрхтэй болдог. Ардчлалын 30 жил Америк 28 тэрбум $, өгж ижил тий. Төрөөнийх 11 тэрбум өрөвл шүү дээ. Одоо 28 тэрбум Америк $, гаднаас олж ирж ижил бид нэр хөгжих тухай ярих гэдэг шүү дээ. Тэгэхээр манай орон хөгжихийн тулд яг заавал гадаадын мөнгө хэрэгтэй байдаг. Бодох ёстой шүү дээ. Өндөр хүүтэй. Зээл авч өмөөд үрч. Гэхдээ бидний мөнгө яагаад биднэрт хөгжих болцоо өгдөггүй? Бидний энэ их капитал Монгол улсад байгаа энэ их капитал яагаад биднэрт хөгжлийн эрч хүч өгөх боломжгүй байгаа юм? Энийгээ бодох ёстой. Одоо энэ ингэж тайлбарладаг шүү дээ. Жишээлбэл газрын доор байгаа одоо энэ нөөцийг бол одоо баялаг гэж тооцохгүй л гэдэг байгаа шүү дээ. Яг нөөц гэж ярьж байгаа шүү дээ. Энийг эргэлдүүлжээж хөрөнгө оруулж баялаг болно л гэдэг одоо эдийн засгч нар яриад байгаа шүү дээ. Нэг хэсэг нь. Хөвд дээр юуч мэдэхгүй л социалист эдийн засгч л гэхгүй. Би танд гоё жишээ хэлж өгөө. Жишээ нь асхтын мөнгөний орд чинь төрийн өмчлөлт өхмөл хэлбэрээр байж шүү дээ, тий. За асхтын мөнгөний ордон дээр аал эцэнч жалга, ашиглах технологи, ноу хау жалга бүр тэрэн лугаа очихч боломж байхгүй Оросын талаар тойрч очиж байгаа шүү дээ, тий. Тэгэхээр асхтын мөнгөний ордон дээр тэзүүч байхгүй байна шүү дээ. Тэгэхээр энэ асхтын мөнгөний ордыг капитал болгоод эргэлтэнд оруулж чадах нь харъя л да. Асхтын мөнгөний орд чинь за нэг 30 мянган тонн юу юм а да. Мөнгө байгаа маа да, цалинцгаа мөнгө. Тэгээ тэрийг ингээд дэлхийн зах зээл дээр тиймэрхүү үнэтэй байд юм байна гэж тооцоолж ирсэн. Хүн бүхэндээ ингээд хувьцаа болгоод өгч ил да. Танд 3 сая иргэндээ 100 ширхэг хувьцаа болгоод өгч ил да. Нэг 10 кг мөнгөтэй тэнцгэнэ шүү дээ тэр хувьцаа нь өглөө хувьцаа болгоо өглөө. Та тэрийг зарлаа капитал болгоод эргэлтэнд оруулж чадчих байгаа үст. Хөгжилдөө хүч болгоод ашиглаж болох уу? Та тэр өөрийнхөө хувьцааг зарж болно, барьцаалж болно, зээл авч болно, бусдад шилжүүлж болно, өвлгүүлж болно, ийм боломжийг нээчих юм бол энэ капитал болоод танд хөрөнгө болоод та тэрийг ашиглаад мөнгө бүтээгээд амьдралаа сайн болгоод явж болох нь уу? Тэр мөнгө тэндээ байж л байгаа. Асхтын мөнгөний ордыг 2 дахин үржүүлээд энд капитал болгоод ашиглаж болох нь шүү дээ өнөөдөр. Энийг Кейнс гэж хүн ийм онл аксиом хэлж байгаа шүү дээ. Афоризм. Удаан эдлгээд хөрөнгийг капиталжуулаад өнөөдөр мөнгө болгож болно гэж. Энэ юу гэсэн үг юм? Удаан эдлгээд хөрөнгө нь байна уу? Тэр уурхай байна уу? Байна. Энийг хувьцаа болголоо гэдэг чинь капиталжуулчлаа гэсэн үг. Тэгээ та өнөөдөр мөнгө олж болох юм шүү дээ. Ирээдүйд олох ашигаа өнөөдөр мөнгөжүүлж болно гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр заавал газар доороос гаргаж ирээл ингэж капитал болохгүй нь шүү дээ. Тэгэхээр нөөц тодорхойлчлоо. Тодорхой байх юм чинь. Тэгээд тэр дэлхийн зах зээл дээр мөнгөний ханш өслөө гэж үзье те. Цалин цагаан мөнгө одоо Лондонгийн металлын бирж дээр үн өсөх юм бол танд байгаа хувьцааны үн өсөх нь шүү. Тийм баа үстэй. Тэгэхээр 5 толгой нүүрсийг бүгдийг нь ухаж гаргаж ирж ижил хүмүүс баян болох ёстой биш байхгүй юу? 5 толгой бүр ажиллахгүй байсан ч 5 толгойг энд 2 дахин үржээд хувьцаа болгоод бид өнөөдөр мөнгөжүүлж ирээдүйд олох орлогоо өнөөдөр мөнгөжүүлж болно гэж Кейнс хэлээд байгаа ч тийм. Тэгэхээр энэ капитал болж байгаа. Шумпетер шилсэн байт. Өмчлөх эрх бол мөнгөний эмисийн суур болдгийм аа гэж. Одоо танд ингээд хувьцаа болгоо танд өгнө та өмчлөх эрхтэй болсон байна. Ой та тэр хувьцаагаа эргэлдүүлэхэд
нэмэгдэл мөнгө хэрэгтэй болох нь шүү дээ. Тэгэхээр төр мөнгө үйлдвэрлэж болох нь шүү. Тэгэхээр Шүмпетер гэж ингэж хэлж шүү. Өмчлөх хэрэг бол мөнгөний эмээсийн суур болдго юм а гэж. Мөнгө нэмж хийх. Тэгэхээр бид нэр 11-ийн их найд төгрөгтэй. 11-ийн их найд төгрөгтэй. Дотоодынхаа нийт бүтээгдэхүүний 40% л чүү тэнцэж штэ. Хятад бол дотоодынхаа нийт бүтээгдэхүүнээс хэд дахин их юантай юм бэ? Мэдхгүй тэр таашгүй. Дотоодынхаа нийт бүтээгдэхүүний 3.1-тэй тэнцүү мөнгийг ганцхан 17 онд хэвлэж явах жишээний байна шүү дээ. Тэнд. Тэгэхээр мэдээж 10, 20, 30, 100 дахин ч их юантай байж. Тэр мөнгөний тоо бол одоо асар их. Тэр нууц, тэдний улсын нууц асар их юан байгаа. Тэр юанаа танаа үйлдвэрт хэвлсэн юанаа танаа үйлдвэрт өглөө. Та гутал үйлдвэрлэж ийн гэж бод. Танаа үйлдвэрт өглөө. Та тэр юанаа аваад гутал үйлдвэрлээд гутлаа дэлхийн зах зээл рүү доллар болгоод зарлаа. Буцаж орж ирлээ. Буцаад доллар болоод ирэхдээ танд өгсөн юанаас их доллар орж ирнэ үстэй. Ягаад гэвэл ашиг шингэсэн байгаа шүү дээ чинь. Ингээд сая хэвлсэн юанаа баталгаажуулчих шүү дээ. Өөр ашигтай. Тий. Тэгэхээр бид нэр мөнгөнийхөө тоог нэмэх ёстой байгаа үстэй. Дотоодынхаа нийт бүтээгдэхүүний 40%-тай тэнцэж байгаа тийм бага мөнгөтэй байж болохгүй. Тэгээд бид яаж хөгжих юм? Харин ч тэр дотоодын нийт бүтээгдэхүүн гэдэг юм чинь одоо жишээ нь мөнгөний чинь тоо хэмжээ дотоодынхаа нийт бүтээгдэхүүнээс их л байх хэрэгтэй үстэй. Танд байгаа хөрөнгөнөөс таны олсон ашигч бага байгаа үстэй. Тэг нь үстэй. Та мөнгөгүй ээж та 10 төгрөгтэй ээж тэрбум төгрөгийн ашиг олж чадах уу? Яаж чадах? Ямар ч үндэс. Та тэрбум төгрөгтэй ээж харин сая төгрөгийн ашиг олж болно. Тийм шүү дээ. 1% дээ. Тэгэхээр мөнгөө өсгөж өгч дотоодын нийт бүтээгдэхүүн чинь өсөх нь зүй ясны хэрэг шүү дээ. Тэгэхээр манайх хөгжиж байгаа бүх орныг ингээл аваад үзэх юм бол дотоодынхаа нийт бүтээгдэхүүнээс их мөнгөтэй байгаа. Манайх харин ийм бага мөнгөтэй байж 11 их найд төгрөгтэй байж яаж 28 их найд төгрөгийн дотоодын нийт бүтээгдэхүүн үйлдвэрлээд байгаа юм бэ? Яагаад ингэж яваад байгаа юм бол? Яагаад ингэж ийм бодол бариад байгаа юм бол? Энэ олон улсын валютын сангийн тэр шахалт шаардлага. Олон улсын валютын шахалт шаардлага шигжтэй. Тэгээд одоо дэлхийн мөнгөний бодлого тийм байна. Энэ олон улсын валютын сангийн барьж байгаа бодлого нь нөөцийн валютаа 5хан орондоо таарчин, бусад бүх орондоо таарахгүй. 2 жилийн өмнөөс эхлээл 180 хэдэн гишүүн оронтой 140 хэдэн орныхаа эдийн засгийг сүрүүлж шít. Валютын сангийн бодлого чинь. Тэгэхээр энэ чөлөөт мөнгөний бодлого маань хөрөвдөггүй мөнгөтэй улсад огт таарахгүй. Хөрөвдөггүй валют. Монголын валют хөрөвдөггүй валют. Хөрөвдөггүй валютууд таардаг онол таарахгүй. Тэгээ хөрөвдөггүй гэдэг чинь угаасаа валют биш. Үндэсний валют мөн. Үндэсний валют мөн. Үндсэн их орон дотроо бол юу ч худалдаж авч болно. Хятад руу гараад төгрөгөө бариад талах авч болохгүй шүү дээ. Орос руу болохгүй, Америкт болохгүй шүү дээ. Гэтэл Америк мөн бүх дэлхийд юу ч авч болно шүү дээ. Тэгэхээр энэ хөрөвдөг валютууд тэр валютын сагсанд байгаа 5хан валюттай бол таардаг бодлого. Одоо манай Монголд чинь одоо доллар хөрвж байна, йен хөрвж байна, вон хөрвж байна, рубль хөрвж байна тий. Одоо евро хөрвж байна. Бүгд хөрвж байна манай Монголд бол. Тийм Монголд чөлөөтэй хөрвдөг, хагас хөрвдөг, огт хөрвдөггүйгээ 3 хувааж байгаа шүү дээ бүх валютыг. Чөлөөтэй хөрвдөг нь тэр 5хан валют байхгүй юу? Доллар, евро, йен, юан гэдгээр тий. Бүх оронд хөрвж байна. Хагас хөрвдгүүд нь саяын таны тэр нэрлдэг нэг хэд байхгүй хэдэн валют. Манай хол огт хөрвдөг. Манайх огт хөрвөхгүй мөнгөтэй вэжж ягараа нөгөө галуу дагаж хэрэг хөлөө хөлдөө тий. Болохгүй байхгүй юу? Та бас хэлжсэн шүү дээ тэр хэлцүүдээр хэлжсэн тэр мөнгөний одоо тэр 20% тийм ээ хоримтлалын 55% энэ одоо гадаад валют ингээд орлоод ирэхээр энэ үндэсний валютад одоо маш хүнд цохилт үүсдэг гэж. Үндэсний валют нь устдчихдаг гэж. Устна тийм устна. 2 жилийн өмнө Аргентин, Эквадор хоёрын үндэсний валют устдсан. Ер нь одоо 60-70 орон үндэсний валютгүй байгаа. Одоо ингээд хоримтлал төлбөр тооцооны үүргийн
20% манай төгрөг алдах юм бол хадгаламжийн үүргийнхаа бас тий төлбөр тооцоо хоримтлынхаа үүргийн 20%-ийг л алдах юм бол манай төгрөг ингээл аюултай байдалд орж байгаа юм байна л да. Устдах тий. Устдах аюултай байдалд орж шахтан тий. Тийм шахагдаа зах зээлээс шахагдаад эхлэх юм шүү. Үндэсний валютын шахтан тий. А гэтэл манайх төлбөр тооцооны 33% доллар гадаад валют руу шилжсэн байна. Хадгаламжийн 55% валют руу шилжсэн байна. Энэ чинь манай төгрөг яг үхлийн ирмэг дээр байж штэ. Тэгээд энэ төгрөгөө устгаал манай үндэсний тооцооны төлбөр тооцооны хэрэгсэл бол доллар мөн гэж зарлахыг долларч үзэгдэл гэж нэрлэдэг гинэ. Божиг колончлаа арай зөөлхөн нэрлэдэг нь үгүй юу. Одоо юанч гэж байна бас тий. Тэгээд одоо 2016 оны 10 сараас юан маань нөгөө нэг хөрвдөг валют ороод дэлхийн валютын сагс руу орсон. Нөгөө 5 том валютын нэг болсон. Тэгээ одоо юанчдаг болсон. Дэлхий юанчдаг болсон. Одоо юаныг үндэснийхээ мөнгөнд тэмдэгдэх гэж зарласан Африкийн орн байгаа шүү дээ. Африкт 2 ч орн байгаа л. Тэгэхээр манай Монгол банк бол энэ дээр анхаарах хэрэгтэй. Манай улсын хурл анхаарах хэрэгтэй. Засгийн газар энэ дээр анхаарах хэрэгтэй. Энэ чинь маш чухал асуудал байна шүү дээ энэ чинь. Тэгэхээр энэ чинь яг энэ бидний бичсэн номны чинь 82 гарчиг байгааг нэг л гарчиг шүү дээ. Нэг л гарчиг. Тэгээд бид нэр ямар санал дэвшүүлж байгаа гэж. Ямар санал? Ямар одоо мөнгө бид нэр их мөнгөтэй болъё гэж мөнгөө хэвлэх гэхээр чинь нөгөө инфляц гэдэг амар юм байгаа гэдэг байна шүү дээ. Тийм биз дээ. Тэгэхээр мөнгөө хэвлэх их болгоё. 11 их 80 төгрөгийг өгүүдээ 40 болгоё. 40 их 80 болгох ёстой. Тэгжээж хөгжил өшөө цаашаа ирч хүчээ авна шүү дээ. Тий одоо манайх шиг уул уурхаатай ийм газрын нөөцтэй тий. Тэгээд танд хөвцөө зөндөө өшөө танд капитал өгчөөд та тэрийг эргэлдүүлэх мөнгө хэрэгтэй шүү дээ. Тий. Тэгэхээр мөнгө хэвлэх гэхээр ханш унах гад ийм аюултай үзэгдэл яваад байгаа байхгүй. Тэгэхээр бид нар бол тийм санал тавьж байгаа. Алтан төгрөгтэй болчих. Тэр алтан төгрөг гэдэг нь юу юм гэхээр нөгөө 20 мянган Кувейтийн динар шиг болох нь шүү дээ. Динар. 20 мянган ийм нууцлын металл ялцсан байгаа шүү дээ. Тэр металл ялцсыг аваад оронд нь 0.2 г алт хийчихье. За. Яг ханшинд нь таарсан байхгүй юу? Өнөөдөр Лондонгийн металлын бирж дээр 1 г алт 100 мянга орчим төгрөгтэй ингээ хэлбэлцээ байж шүү дээ, тий? Төгрөгөөр бодохоор. Тэгэхээр 20 мянгад чинь яг 0.2 г алт тохирч байгаа байхгүй юу? Тэгэхээр 0.2 г алт хийчих ханш хийзэж байна. Тэгээ хэд бол хэдэн төгрөг үлдэрч болно. Тэгэхээр хөрвүүдэх юм уу? Хөрвөн шүү дээ. Бүх валютууд алттай хөрвж байгаа. Манай мөнгө өөрөө ханшинтай тохирсон алттай. Манайхтай бүх яг алтыг жишг тооцоод бүх орны валютууд манайхтай алттай хөрвж байгаа юм шиг хөрвөн. Манайх алттайгаа бол тогтмол. Супер мөнгө болно шүү. Энэ бол гайхамшигтай санаа гэж бодож байна. Хин нэг нь ийм асуудал дэвшүүлэх ёстой яа да. Тийм шүү дээ. Тий. Тэгэхээр тийм ийм асуудал дэвшүүлж байгаа. Ер нь тэгээд дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ 40% тэнцвэрч Монгол төгрөгтэй байна гэдэг бол хүү хизээч буухгүй гэсэн үг шүү дээ. Тийм биз дээ. Эрэлт ийм их байж гин. Тэгээд инфляц дандаа 7-8% байж гин. Тэгэхээр банкуд чинь иргэдээс 13% үүдээ мөнгө татаж авчирчаа тэрийг 20 эдгээр өгөхөөс өөр яах юм? Банкын буруу биш дээ. Банкнуудын буруу биш. Энэ мөнгө хүлэлт өндөр байгаа чинь. Таны номон дээр бас нэг ийм анзаарч юмсэн. Энэ татварын уян хатан бодлого гэж бичсэн байдаг шүү дээ. Татвар авдаггүй ийм хэмжээс татвар авна гэдэг тийм. Энэ хөгжлийн бодлого байсан. За энийг тодтогч хэлээ. Бүх капиталын төр өмчилж байгаа бол татвар авдаггүй зарчимтай байхгүй юу? Яагаад та ямар ч капиталгүй бол танаас ямар татвар авах юм бэ? Тийм биз? Би төр байж гин. Манай социализмын үед татварын алба байгаагүй чи ийм учиртай шүү дээ. Бүх өмч хөрөнгө мал бүгдийн төр өмчлөлтөө авсан учраас танаас ямар татвар авах вэ? Танд харин айгүй баг цалин өгж байгаа шүү дээ. Та улсад ажиллаж байгаа шүү дээ. Тэгэхээр тийм бүх капиталын төр нь өмчилж байгаа орнууд татварын албагүй байхаас аргагүй шүү дээ. Энэ бол социализмын загвар. Одоо капиталист загвараар бүх улсын бүх капиталыг ард түмэн эзэмшдэг хуваагаа өгсөн. Тэгээ тийм учраас төрөө өөрөө өмчгүй хөрөнгөгүй ард түмнээ тижих ёсгүй боломжгүй тийм онолж байхгүй.
Тийм учраас одоо төр өмчгүй мөнгөгүй юу чгүй юм чи одоо төр ажиллахын тулд нөгөө ард түмнээсээ мөнгө авна шүү дээ. Татвар авна шүү дээ. Хураамж. Тий. Тэгэхээр социализмын татврын алба байгаагүй одоо татваргүй орнууд байна. Татваргүй байх боломжтой. Америкч гэсэн бас орлогоос хамаарч татваргүй гэсэн бичсэн байдаг шүү. Тийм. Тэгэл одоо татвартай за одоо бүх хөрөнгөний Америк шишийн бүх капитал ард түмэд өгсөн. Тэгээд одоо Америкийн төр татвар авъя гэж шүү дээ. Юунаас татвар авах вэ? Зөвхөн ашигаас татвар авъя гэж байгаа мууж улс байна. Орлогоос биш тий. Тийм орлогоос биш. Орлогоос татвар авна гэдэг бол дээрэм, тонол, хүчирхийлэл, хуульчилсан, дарангуйлал хүний эрхийг зөрчиж байгаа байхгүй. Өнөөдөр татварын багцуул яг тийм шүү дээ. Манай бүх голлох татвар орлогоос авч байгаа шүү дээ. Тийм учраас ядуу хэсэг маань улам ядуураад байгаа шалтгаан шүү. Татварын дөрвөн том зарчим байна. Хүний ба иргэний эрхийн тунхаг дээр татварын дөрвөн том зарчим байна. Бололцоог нь харгалзаж татвар тогтоогооч. Нэгдүгээр зарчим. Хоёр. Тэгш татвар тогтоогооч. Гурав. Татвараа өөрсдөө тогтоох хэрэгтэй ард түмэн. Дөрөв. Татвар тогтоох үндслээ ард түмэн шийдэх хэрэгтэй. Тэгээ энэ дөрвөн том татварын зарчим манад огт хэрэгжихгүй байгаа байхгүй. Бололцоог нь харгалзан татвар тогтоох ёстой гэж шүү дээ. Арчилсан л орон юм бол бололцоог нь харгалзан татвар тогтоох ёстой. Дахир дутуу хүнээс татвар авч болох уу? Хүүхдээс авч болох уу? Хөгшдөөсөө авч болох уу? Гэт болохгүй байхгүй. Бололцоог нь харгалзан татвар тогтоох. Тэгэхээр ашиг олоогүй хүнээс татвар авахгүй шүү дээ. Орлогоос татвар авчихаар энэ нөгөө тахир дутуу хөгжлийн бэрхшээлтэй ахмад настай хүүхэд хөвөө гэдэг ингээд янз янзын татвар төлөх бололцоогүй хүмүүсээ татварлаад байгаа шүү дээ. Одоо нэмэгдсэн үртгийн албан татварыг та хар л та. Ард түмэл төлж байгаагаа сайн мэддэг болоо шүү дээ. Тийм шүү дээ. 100% нэмэгдсэн үртгийн албан татварыг ард түмэн төлдөг юм байж дээ. Нөгөө бололцоогүй хэсэг хүүхэд маань өгчний сүгээ хүүхэд маань татвар төлж байна. Тэтгэврийнхэн маань тэтгэврээсээ нөөтийг төлж байна. Тийм учраас 100% буцааж өгөх ёстой шүү дээ. Одоо манай 2% буцааж өгч байгаа шүү дээ. Энд чинь улс орнд бол жишээлбэл нөөтийг буцаад 100% олгодог бол манад 2% буцааж өгч байна. Тэгээ энэ чинь бас дээрэм. Тэгээд нөгөө ард түмэнд капиталын өгөөгүй төрийн өмч хэвээрээ байна одоо. Социализмын инээс садгалагдсан хэвээрээ байгаа үстэй. Бүх байгалийн баялаг газар үндсэн хуулиараа төрийн өмч мөн гэж бичсэн байгаа. Ард түмний өмч гэж ерөөсөө бичиг байгаа шүү. Ард түмний мэдлэлд төрийн хамгаалтанд төрийн өмчлөлт байна гэж байгаа. Тэгээд бүх их хурлын гишүүн байгалийн баялаг бол ард түмний өмчийг худлаа яриад байдаг. Үндсэн хуулиа мэддэг. За манай Монголын эдийн засаг бол одоо би энэ инфляцийн сонгодог онлын хоцрогдол гэдэг хэсэг байна л да. Тэгээд энэ дээр хэлсэн живсийн эдийн засаг өөрөө хөвөн гарч ирдэг байл гэж. Тэгээд манай эдийн засаг бол хөгжиж гарч ирж чадахгүй. Тийм үү? Живсийн эдийн засаг шүү дээ. Кенси үг байхгүй юу? Живсийн эдийн засаг, живсийн хэвээр байхгүй. Нөгөө 1910-ад оноос эхлээл нөгөө Англи, Америкийн эдийн засгч ингээд живээд исэн байхгүй юу? Унаад исэн гэсэн үг тий. Далайн орол руу ингээд живээд байгаа байхгүй юу? Тэгээд нөгөө лисферэ зарчим гэдэг байгаа шүү тий. Төр битээ оролц, юун ч битээ оролц тий. Ийм тийм гэдэг байгаа үстэй. Үл үзэгдэгч гарал зохицуулдаг энэ живсийн эдийн засгийг живж яхад нь үл үзэгдэгч гаргаж ирэх юм байна гэж Француудын онол шүү дээ лисферэ зарчим гэдэг. Тэрий чинь энэ Кейнс гэдэг хүн эвдсэн. Эвдэхтэй юу гэсэн гэхээр айгүй тийм онцгой нөхцөл байдлаар мөнгийг авч үзээд мөнгөний хүү мөнгөний тоо хэмжээ хоёроор энэ живж байгаа эдийн засгийг нэг удаа так гэд дэм өгч хэрэгтэй юм байна гэдгийг л нээсэн хүн баггүй. Кейнс чинь. Одоо та харал та. Живсэн эдийн засаг живсэн хэвээрээ байна гэж байгаа чинь ингэж байгаа байхгүй. За эдийн засаг онжин те манад хямрал явж штэ. Тэгээд бид нэр хямрал явж байгаа гэдэг мэдээллийг нөгөө үл үзэгдэгч гарчин зөөгд байх нь шүү дээ. Хөөе эдийн засаг хямар олон хямар чинь одоо дахиад хямарна шүү гэсэн мэдээлэл зөөгд байхаар нөгөө үйлдвэрлэл хөгжихгүй бай тээ. Үйлдвэрлэлөө хүн хөрөнгө оруулахгүй шүү дахиад хямруул яана гэж айгаад. Тэгэхээр үйлдвэрлэл байхгүй бол ажилгүйдэл ихсэх юм бол худалдан авалт багасна нөгөө үйлдвэрлэл дахиад багасна. Тэгээд ажилгүйдэл дахиад ихсэн. Ингээ ийм хямралын гурвалжинд орчоод
Нөгөө хямралын мэдээллийг л үл үзэгдэх гар маань зөөгд ах юм шүү дээ. Тэгэхээр живсэн эдийн засаг зэвсэн хэврээл байгаад идэм юм л. Тэгэхээр Кейнс гэдэг хүн чинь мөнгөний хүүгийг багасгачих. Эсвэл жоохон мөнгө хевлээд ийшээ өгчих гэхээр ингээ мөнгө өгчгөр ард түмэн нөгөө гадаа гүйж гараа түүцнээсээ талах малах юу гэдэг те худалдаа даваад эхлэх нь шүү дээ. Тэр нь үйлдвэрлэлээ дэмжиж ажил те ажлын байр нэмэгдээд тэгээд ажилгүйдэл багасаад ингээд энэ хямралаасаа гараад нөгөө живсэн эдийн засаг руу живж байгаа эдийн засаг руу так гэж жоохон түлхэц төр өгч чадах юм бол нөгөө эдийн засаг чи хөвөө гараад ирэх юм байна гэдэг онлыг нээсэн юм баггүй. Энэ одоо нэгд одоо капиталист намын тонгож учраас энэ одоо үнэтэй холбоотой юм их байгаа байхгүй. Үнэтэй холбоотой тий. Тэгэхээр энэ одоо суур үнийг чөлөөл үн чөлөөл гэсэн юм одоо. Тэгэхээр манай монголч одоо үн чөлөө дуусаагүй юу? Дуусаагүй шүү дээ. Одоо нэг эрчим хүчний үнэгээр одоо өмнөд өссөн шүү дээ. Дуусаагүй. Эрчим хүч, уус, дулаан одоо бүр махны үний чи хүртэл төр тодорхойлоод нөөцийн мах бэлдээд байсан. Саяхнаас болчихсон дахиад энэ жил нөөцийн мах бэлдээл шүү дээ. Тийм үү? 1996 онд л ингэс сайхан иргэн сайд болохдоо суур үний чөлөөлнө гэж явж ирсэн шүү дээ. Тэгээ яг энэ нөгөө нэг энэ капиталист онлууд байхгүй дээ. Энэ онлуудыг ингээ хэрэгжүүлэхгүй хагас социалист, хагас капиталист байгаад байх юм бол манай орон саар мужаал гэдэг. Саар мужаал байна. Хаус нийгэмд байна. Онолгүй. Ийм байхгүй да. Капиталист нийгэмд амьдрах арга байна уу? Байна. Капиталист нийгэмд өөр юм гэсэн амьдрах арга байна. Ёс суртахуун байна. Чиг хандлага байна. Үнэт зүйл байна. Онол философи байна. Хүн сайхан амьдрах тэнд болох уу? Болно. Бүх хүнд капиталаа өглөө ашиг олох юм бол төрийн татвар авлаа. Төр өөр юунч оролцохгүй цомхон хязгаарлагдмал тэгээд бүх хүн сайханд амьдрч чинь энэ солонгос одоо бидний очихыг хүсэж байгаа бүх орон капиталист орн шүү дээ. Социалист нийгэмд амьдрах арга байгаа. Социалист нийгэмд амьдрах арга бий, үнэт зүйл бий, ёс суртахуун бий, онол философи бий, бүгд бий. Тийм учраас энэ хоёрын чинь цогц нийгмийн байгууламж гэдэг байгаа байхгүй юу? Тэгээ социалист нийгэмд бол бид ингээд бүх өмчөө төрдөө нийлүүлчихэд тэр өмчөөс олсон ашгаа бүх хүнтэй ингээд тэгш хуваарлдаг ийм нийгэм мэдээж хэрэг гойлгосон байхгүй тий ингээд өсөж өгөхгүй нийгмийн ёс суртахуун маш өндрөө их оронч үзэл дээцэгтэй харамсалтай ганцхан үзэл санаан дээр тогтцсон. Тэгээд нөгөө хувь хүний итгэл үнэмшил, бүтээл, зүйтгэл одоо юу гэдгийг ганцхан үзэл бодлыг илэрхийлэх эрх чөлөө байхгүй эднэр гэдэг энэ маш олон үнэт зүйлүүд дутуу байсан учраас капитализмтай гүйцэхгүй юу. Тэгээд энэ социализм маань яагаад энэ капитализмд гүйцэгдчихв? Социализм сайжруулъя гэдэг социалист орнууд цуглаад 86 онд хурал хийсэн чинь эрдэмтэд нь социализм цаашаа хөгжих боломжгүй болцсон юм байна. Капитализмын ийм зүйлүүд нь асар их сайн учраас цог хөгжчлөө. Бидний ийм муу учраас хөгжихгүй байгаа юм байна гэд социализмаа зогсоосон. Тэр одоо ингээд өөрөөр хэлбэл нэг хоёр нийгэм гэж социалист капиталист гэсэн хоёр нийгэм байдаг. Тэгээд одоо жишээлбэл та бас өөрөө үзчихсэн. Би жишээлбэл Европ орнуудаар явж байсан, Скандинавын орнуудаар явж байхад над бол тэнцээ бол үүдийн капиталист системч байгаа хэрнээ социалист систем маш олон тийм шигтгэнүүд байгаа байхгүй. Тэгээд энд бол яасна сонгодог маягийн капитализм юм уу аим хараад байгаа байхгүй. Тэр юу гэдэг нэг хариуцлагын тогтолцоо энэ хөгжил гэхдээ хүнээ хайрлах тий хүнлүүгээ чиглэсэн нийгмийн бодлого энэ нарийн одоо хэрэгжиж байна. Одоо жишээлбэл нориог бол жишээлбэл одоо ярьж шүү дээ баялгаа хуваарилдаг, ногдлоош хуваарилдаг энэ системүүд нь юу гэдэг одоо хамгийн аз жаргалтай орнуудын тоонд энэ орнууд орж шүү дээ. Скандинавын орнууд орж Финланд, Швед, Швейцар, Дани гэдэг тий. Би бол тэрийг хараад байгаа байхгүй нэг тийм нийгмийн хувьд аюу тийм ийм баг хослон шин чанартай хараад байгаа байхгүй. Тэгэхээр яг Швед маягийн социализм гэдэг бид нэр социалист 28 орон Швед чинь социалист биш шүү дээ тийм биз дээ. Швед хөгжөөд байсан тэгэн гот Швед социализм. Швед маягийн социализм гэж социализмаа магтах гэдэг байхгүй юу? Нөгөө хоцроод байна шүү дээ тий Америк, Англи, Япон, амар хөгжөөд социалистууд хоцроод ангууд тэнд нэг Швед гэдэг нэг дундыг баримталж байгаа эднэр гэдэг Орсын хаяанд байгаа юм чи айж байгаа шүү дээ. Тэгээ дундыг баримтлан гэсэн орныг Швед маягийн социализм хийжлээ. Энэ хар социализм ийм сайхан гэдэг.
Тэр үлгэр одоо ч үргэлжилж байна. Швед бол капиталист орн. Энэ капитализмын үнэт капиталист орн хэрнээ зүгээр тийм социализмын юм шигтгэсэн юм бол байна хараад байгаа байхгүй. Гэхдээ яг л өндөр ёс суртахуун байна, боловсролын систем төрөөс олгоны эрүүлүүд үнэгүй гэдэг нь энийг социализм гэдэг байгаа байхгүй. Гэхдээ тэр хаа байсан 1800 онд энэ капиталист орнууд чинь хүүхдүүдийг үн төлбөргүй сургаж ил байсан биз дээ. Тэгэхээр би энэ номон дээр социализм, капитализм хоёрын ялгааг тий ингээд олж бичигээ. Тэгээд найзтайгаа яриад бит хоёр зүтгээд социализм, капитализм хоёрын 28 үндсэн ялгааг гаргаж тавьсан байхгүй юм. Тэгээд тэрийг унших юм бол юу вэ гэж ойлгол явна. Тэгэд ер нь бол энэ сая тэр алтан төгрөг гэдэг шиг тийм эрс өөрчлөлт шинжилт хийхгүй бол болохгүй. Энэ 15 том зүйл байна. Энийг одоо хөгжил дэвшилт хүрэх 15 аргач гэдэг юм уу тий? Үндсэн хуулийн 15 шинжилт гэдэг юм уу? Юу гэж нэрлэж болохоор тийм 15 өөрчлөлтийн тухай асуудлыг энэ номонд бичиж өгсөн байхгүй бид нэр. Тэгэхээр хэрвээ манай 15 өөрчлөлтийг 15-ын 2 жилийн дотор хийж чадах юм бол бид нар Японыг хол хаяна. Хөгжлөөрөө дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ тэр одоо юу бүх үзүүлэлтээр Японыг хол хаяна. 2 жилийн дотор. Хөгжил гэдэг чинь тийм 50 60 жил яаж хийх вэ? Гэхдээ харин энэ 15 тэг энэ номонд та таны ганц өгүүлбэрээр хариулах боломжгүй шүү дээ би. Ийм зузаан ном бичээд байхад л өшөө хариулаагүй сэдв үлдээд байгаа шүү дээ. Тэгэхээр энийг л хэрэгжүүлэх юм бол Монгол улс 2 жил Японы зүгээр. Тэгэхээр Монголын ард иргэд аз жаргалтай амьдрна. Гэхдээ агуу байсан орны иргэд агуул юмыг хүлээж байгаа. Агуу байсан улс орон агуул улс байх ёстой байхгүй. Тийм учраас тэр гудамжинд яваа имээд Африкаас гоё улс болцсон байгаа ч таалагдахгүй байгаа шүү дээ. Яагаад энэ хятад Америкаас гоё болохгүй нэг уурлаад байгаа шүү дээ. Энд чинь агуу төвөгтэй орныг агуул ирээдүйд хүлээж байгаа. Агуу юмд л манай ард түмэн сэтгэл хана шүү дээ. Агуу том хүсэл мөрөөдөл, агуу том итгэл найдвар. Тэгээ бас тэр эмээ ихтер би сарж байгаа байхгүй тэр эмээ бас яг өнөөдрийнхөө байдлаас сэтгэл хангалуун байж болох боловч маргаашийн үр хөөхөд ач зээ хэмнэлрээ хараад бас тэрнийхээ аж амьдрал сайжруулах үүднээс бас бухимдаад авах л та. Би бас тэгж харж байгаа байхгүй. Та нөгөө талаас харж байна те. Агуу үндэстэн учраас агуу нэг чинь гэдэг. Би бас нөгөө талаас бас тэгж харж Монгол хүний бас онцлог ба шүү дээ. Өөр хүүхдээ ирээдүйг гэх те. Гэхдээ Чингис хааны 230 бие нэг нэгийг алдсан чинь нөгөө тойрхон хатан нөгөө юугийн нэг алдсан хүний шийдэх гэсэн чинь яах юм битээ шийдэг. Чи аль нь ч адилхан Чингис хааны хүүхэд шүү дээ. Үр сад тий. Үр сад шүү дээ. Хоёулаа л хаан болъё гэж бодож байгаа шүү дээ. Тэгээд нэг л хаан хэрэгтэй шүү дээ. Тэгээд энэ Монголын бүх монголчуудад тий агуу байсан үеэ санагалзаад тий бүх хүний дотор байгаа. Монгол хүний дотор томоос том очир эрдэнэ байгаа. Тэрийг бид яаж гэлцүүлэх вэ? Монгол хүмүүс бол их үндэстэн шүү дээ. Их үндэстэн бол агуу үндэстэн тий. Их үндэстэн Монгол гүг энэ хараа Америк өөрийн гэсэн бичиг үсэггүй. Манад 5 том 6 7 жижиг бичиг үсэг зохиосон ард түмэн хаана байна? Энэ дэлхий дээр нэг 7 8 гүрэн улс байгуулагдсан бол 4-ийн энд байгуулсан. Хүч агуу хүмүүс байхгүй. За одоо ингээд та ярьлаа шүү дээ алтан төгрөг гэдээс тэгээд мөнгө бол их том хэмжүүр хараад байгаа байхгүй. Би бол үндэсний валютуудыг жишээлбэл одоо шүү дээ доллар бол хөрвдөг маш том валют. Яг энэтэй адилхан Азаас бол йен байна. Йен гэдэг ард бол Японы улс байна. Тийм ээ. За тэгээд одоо евро гэдэг байж тий. За энэ дээр Герман улс ард нь байж байна тий. За фунт стерлинг бол Англи улс гэдэг юм уу. За ийм одоо ийм мөнгө тэмдэгт одоо дэлхийн эдийн засгийн зах зээл дээр хаягч байгаа шүү дээ. Хөрвдөг тий. Одоо энэ дээр нэмээд юан орж ирж байна. Тийм үү? Юан. Тэгэхээр энэ улс энэ мөнгө тэмдэгтүүд бол энэ улсын хэр хүчрэг улс гэдгийг илэрхийлж байна. Мэдээч шүү дээ. Тийм. Хүчрэг улс гэдгийг хүлээн зөвшөөрөөд олон улсын валютын сан сагсандаа аваад юаныг 2016 онд авлаа шүү дээ. Тийм. Тэгэхээр дэлхий хятад итгэж байна. Дэлхийн хөгжилд хятад итгэж байна. Дэлхий хятадын валютад итгэж байна л гэж шүү дээ. Тийм. Улс орон одоо хөгжөхөд
За юу хэрэгтэй вэ? Хуугнээс ч юм уу, усаас ч юм уу. Юу хэрэгтэй? Би бол ингэж бодож байна. Улс орон хөгжихэд дөрвөн зүйл хэрэгтэй. Улс орноос төр засгаас те хоёрхан зүйл, улсын хэмжээнээс хоёрхан зүйл нэгж чинь хөгжихэд. Ард түмнээс хоёрхан зүйл нэхнэ. Ард түмнээс юу нэхэх вэ? Ард түмэн гал ирмэлзэлтэй байна уу? Ард түмэн хэрэглээний тэмүүлэл өндөртэй байна уу гэж энэ хоёр зүйлээс улс орон хөгжихийг ард түмнээс шаарддаг. Улс орноос нь болохоор капиталын нөөц байгаа юу, засаглалын нөөц байгаа юу гэдэг хоёрхан зүйлээс шалтгаална. Ерөөсөө энэ дөрвөн зүйлээс шалтгаална. Энэ дөрвөн зүйлээс гурав нь хангалттайгаас 1000 дахин их бий. Хангалттайгаас 1000 дахин их бий. Ард түмэнд манай ард түмэнд хөгжих нөхцөл нь төгс байгаа. Нөгөө гал ирмэлзэлтэй хүн бүхэн Чингис хаан. Айгүй гал ирмэлзэлтэй ард түмэн байхгүй. Энийг зүгээр ингээд тооноос харж болно шүү дээ. Аж ахуйн нэгжийн регистрийн санд 126 мянган компани байна гэдэг чинь 193. Бүр 193 болчих штэ. Тэгвэл тэгэхээр ингэж штэ. Насанд хүрсэн хүмүүсийн 10 хүн тутмын нэг нь компани захирлынх нь штэ. Тий. Аж ахуй эрхэлж байна. Тий. Компани захирлынх нь энэ хүн маш гал ирмэлзэлтэй хүн байгааз. Тий. Тэгэхээр насанд хүрсэн хүмүүсийн 10% нь компани захирал гэж улсаараа айгүй гал ирмэлзэлтэй ард түмэн байна гэсэн үг. Нэг хоёрт нь хэрэглээний тэмүүлэл ард түмэн. Улс орон хөгжихэд ард түмэн ингээ хэрэглээний тэмүүлэл өндөртэй, зарлага өндөртэй юм ингээ тансаглах дуртай эднэр байх улс орон хөгжихэд ард түмнээс шаардж байгаа. Тэр нь манайх байна. Тэр нь байна. Манайх тэр үгээр төгс хангалттай. Төгс байхгүй тэ. Бүх тэ жилийнхаа тэтгэврийг урьдчилж авч байгаа цагаан сараа тэмдэглэл чинь баян харагдах хүсэлтэй ядуу орон мөртлөө гудамжаар нь дөөрн тавдаал тий. Энэ хэрэглээний тэмүүлэл асар өндөртэй өр тавьж байгаа л гой утас судалтаж аваад байдаг тий. Ухаал өгцөний тоогоор өндөр шүү дээ. Гэх мэтлээ. Байгалийн одоо нөгөө ард түмнээс шаардж байгаа хоёрхан нөхцөл нь энэ. Төр засгаас шаардж байгаа хоёр нөхцөл нь байгалийн нөө капиталын нөөц бий, засаглалын нөөц бий. Капиталын нөөц нь асар их байна. Нэг хүнд ногдох ашигт малтмалын нөөцөөр ихтэл нэг хүн Монголын 3 сая хүнд 1 сая доллар ногдохоор тийм их капиталын нөөцтэй. Сая төгрөг, сая доллар. Тий, сая доллар. Засаглалын нөөц. Тэг. За энэ хомсдол. Бүр тэг байхгүй. Бүр хасах руугаа заацсан. Засаглалын нөөц нь хасах руугаа заацсан. Тэгээ энийг л засах хэрэгтэй байхгүй. Энийг л засах хэрэгтэй. Монголын төр Монголын ганц том асуудал болсон шүү дээ. Монголын төр Монголын гай болцсон байж шүү дээ өнөөдөр. За та бүхэн ингээд ярилццаг хөндлөлт хийшээ явж байна. Би тэр яа. Тэгэхээр энэ номын тухай. За энэ ном бол одоо ингээд англи дээр гарцсан. Тэ? Amazon-д тавигдсан. Техник нийтэд болсон. За энэ юуны конгрессийн номоос очсон ба тэ. За энэ бол бас Монгол улсын ерөнхийлөгч аваад улсын хурлын гишүүдэн дээр аваад уншсан судалсан. Тийм. Одоо энийг ярьж байгаа шүү дээ. Энэ бол одоо энэ номын одоо юу гэдэг өөрийнх нь өртөг бол одоо энэ жил гарны өмнө гарлаа шүү дээ. Одоо 50 мянган төгрөгийн өртөгтэй. 31 мянгаар гарсан. Тэгээд энэ жоохон үнэтэйдэд байгаа учраас энэ номыг хэвлсэн. За энэ бол одоо энгийн одоо хуулбар нь тийм ээ. Юу бүгд байгаа. Гэхдээ нөгөө үсгэн жижигхэн юу гэдэг тийм ингээд хавцсан арай нэмхэн тийм хаад оруулсан тийм. Энэ болохоор энэ номын дэлгүүрүүдэд 20 мянгаар зарж байгаа. Бид нар дээрээс ирээд авал 10 мянгаар авч болно. За манай үзэгчд бол одоо энэ сонирхолтой номыг одоо уншиж судлаа гэдэгвэл одоо Ууганбаатар руу өөртөө хандаад авахд ерөөс 10 мянган төгрөг авах юм байна тийм. Энэ бол бас л одоо Монголын үйлдвэрсний хэвлэлийн соёлын төв ордон баруун дөрвөн замд байдаг. Монголын үйлдвэрсний хэвлэлийн соёлын төв ордны 305 тоотоос ирээд 10 мянгаар авч болно. За тэр бол сайхан тийм очиод авчихад. Би энэ номыг бол манайхан бас олуулаа унших хэрэгтэй ном гэж бодож. За өнөөдөр таныг бас манай студид хүрэлцэн ирж энэ урилга хүлээж авч одоо ярилцлаганд орж төлөвд орсон тус талархлаа. За таныг өрсөнд баярлалаа. Би тэгээ бас сайхан мэдээ сонсож байна. Яг уу эдийн засгийн асуудал байна. Тэгэхээр гаргалгаа байна. Тэ? Монгол улсын хөгжүүлэх гаргалгаа байна. 2 жилийн дотор Монгол улсын хөгжүүлэх боломж байна гэж сонсгодог сайхан байна. Тэ? Гэхдээ энийг сайхан үндсэн хууль баталчих юм бол ерөөсөө 10 жилийн дотор сэргэн мандчихдаг байхгүй улс орон. Одоо та ингээд харал та 1891 онд Япончууд Аз төв дээр хамгийн анхны үндсэн хуультай улс боллоо. 1891 онд
үндсэн хуультай боллоо. 1900 тэр сүнж явсан орон 1905 онд маш хүчрэх гүрэн болцсон. Тэр тухайн үеийн дэлхийн хамгийн том эзэнт гүрэнтэй 1905 онд байлдаад далаа дээр, газар дээр бүр морин зэрэгээр хүртэл ялсан гэж боддоо. Энэ сайн үндсэн хууль бол эх орноо дор нь босгодог. Манай үндсэн хууль муу болол босгож эх орноо унгаагаад байна шүү дээ. Тэгэхээр 1905 онд нөгөө сүмж явсан одоо юу гэдгийг те Япон орон унж явсан Япон орон тийм хурдан сэргэж босож Аз тивийн хамгийн хүчрэх гүрэн болж Аз тэгээ эзлэхээ шахлаа шүү дээ, баллаа шүү дээ. Би одоо хувьдаа боддоо шүү дээ. Одоо энэ байгаа энэ улсын хурлын гишүүдээр нэг намаас бүрдсэн энэ их парламент нэг нам гэсэн үг шүү дээ. Энүүгээр би одоо ямарваа нэг үндсэн хууль мөл том одоо ийм зарчмын чанартай хуулиудыг битгий батлуулаасаа л хүсдэг байхгүй. Би бол 2020 онд бол энэ улс орнд нэлээд өөрчлөлт явагдана. Шинэ улс төрийн хүчин гарч ирнэ. Энэ Монгол ардын нам, Арчс нам гэсэн хоёр намд ардан итгэлээ өгсөн одоо итгэлд нурсан. Тэ? Тийм учраас шинэ улс төрийн хүчин гарч ирэх байх гэж бодож байгаа. Тэгээд шинэ зөв хүмүүс гарч ирээд энэ шинэ үндсэн хуулийг батлаад би яваасаа л хүлээж байгаа байхгүй. Би одоо энэ улсыг бодос үнэхээр юм үлээхгүй ба. Та юу гэж бодож байна? Би бол одоо энийг бол одоо эднийг бол одоо маш зөв сайн хууль бас эрэмдэх хууль батлаад асуудлыг хөндрүүлнэ гэж харж байгаа. Төр засаг тий үндсэн хууль муу байвал төр засаг муу байна. Төр засаг муу байвал төр засаг руу Монгол улсын хамгийн муу хэсэг нь авирна. Сайн төр засаг руу хамгийн сайн хүмүүс нь тийм баг очноо. Тэгэхээр тэгээ одоо муу үндсэн хуультай гэж хэлэхээр тэгэл маш муу үндсэн хуультай гэж хэлэхээр хүмүүс загнаад байна шүү дээ. Тэгээ одоо ягуу бодит байдал тийм байна. Та бүхэн уншаад үз. Би бол иймэрхүү бид манай залуучууд бидний лээд ийм үндсэн хууль жишээ төсөл бичээд энэ бол санал шүү дээ. Хүмүүс үжил бодлоо илэрхийлэх, итгэл үнэмшилтэй байх хэрэгтэй. Тийм нэгэн шүү дээ. Тэгээд ард түмэн маань эднэрийг ингээ уншиж үзэх болтугай. Тэ? За баярлалаа. Би бол одоо ингээд олон хүнтэй уулзж байна. Бас сүүлийн үед гарч олон номыг үзэж харж байгаа. Тэгэхээр энэ олон ном байна. Одоо тэр Монголын товчон гэдэг юм уу, капитализм тонх гэдэг юм уу. Ер нь бол ингээ гарч байгаа номуудыг харахад бол бүгдээрээ энэ нэг юм улс орныхоо хөгжлөлт анхаарал тавьсан. Энэ өөрчлөлт шинжилгээг хийх цаг болсныг мэдрүүлсэн юм бүтээлд гарч байгааг харж байгаа байхгүй. Би тэгэхээр ийм нэг цаг ирж байгаа юм уу, салхи хэрэгж байгаа юм уу гэж харж байгаа. Тэгэхээр одоо энэ ойрын үед улс орн бас хөгжөөсөө таны хэлдгээр үүдийн энэ 10 дотор улс орн сэргэн мандаасаа гэж хүсэж байна. Таны өнөөдөр ирсэн дахин баярлалаа. За баярлалаа. Таны ажилд амжилт хүсье. За баярлалаа. За эрхэм үзэгчдээ комментатор хамтлагийн төлөөд өндөрлж өнөөдөр зочноор капиталист намын тунхаг намын зохиогч. За өнөөдөр зохиогч лавсан мод ирж амжаагүй. Тэгэхээр Ууганбаатар оролцлоо. Тэгэхээр дараагийн дугаараар иргэн уулзцаа баярлалаа үзэгчдээ хамт байсанд. Сэндийн инхбат контрол комментатор нэвтрүүлэг лав гараг бүр 20 цаг 30 минут.